Хятад царын ганцад тооцогдох Олимпийн алтан мөнгөн медаль тамирчин Баянгор аймгаас нэр дэвшиж байгаад иргэд ихээхэн бэлгэшээж байгаа. Тухайлбал Баяндөр сумын уугуул иргэн за Настан Гомбын Манхангуан герт нэр дэвшигч маань зориотсон. Манхангуан 1983 онд 600 хонь маллаж эхлээд 30 гаруй жил малын хорогдолгүй маллсан бөгөөд ийхүү улсад 100,000 төлбөй ажулж өгч Монгол улсын хөдөлмөрийн баатар болжээ. Тэрээр 8 хүүхдтэй бөгөөд нутаг усныхын хүмүүс ихэд хайрлан хүнддэгдэг энэ жил 80 насыг зоглож байгаа буруу юм аа. Олимпийн их авраг шудраг төвчээртэй хүн улс төрд орж хонгор нутгийн зоо олныг төлөөлж түшээ болох гэж байгаад тэрээр ихэд баярлаж байсан юм. Мөн ялалт байгуулж чадна гэсэн ерөөлийн сайх үгийг хариллаа. Би 83 онд хөдөлмөрийн баатар болж яалаа. Би 600 хонь хар үзэж төм өрг үзүүлж өгөөд 32 жил малын харгалзал гаргалгүй. Тэр үеийн засаг үед чинь. 600,000 хонь юм ба үстэй. 600 хоньыг жил болгон төлөөлөхгүй юу? Тэгээд төм өргтэй болсон. Тийм, тэгээд нөгөө төм өрг үзүүлж байгаа юм бохоо юу? Хаага. Тэгээд үе чинь одоо ганц малын харгалзал 33 жил болоод. Тэгээд би их ёсоо би Их хурлын депутат байсан, аймгийн намын төвөрийн гишүүн байсан. Их хурлын депутат 2 удаа байсан. Их хурлын депутат байхдаа би хуульчин байнгын орондоч байсан. Би чинь улс төрд их явсан хүн байгаа. Би одоо зөвхөн чи цааш нь их хурлд орохлоо. Чи бол төлөөтэргүй гарна. Би ч ардсан намын хүн төлөөтэргүй. Би чамаа гарна гэж бодоод байгаа юм. Энэ жил бол ардсан нам төлөөтэргүй. Ардсан нам төлөөтэргүй. Цугаар гарна. Ардсан нам бол дангаараа төрвөрн. Та нар харж байгаарай. Ингээд иргэдтэй уулзах хуулзалт цааш Баян цагаан сумын дэлгэрэх баг, Баа цагаан сумын зүүн хаяа, Товгор, за Бөмбөр сум гих мэтэр төвчлсээр байна. Өдөрт дунджаар 5 уулзалт хийж байгаа бөгөөд хамгийн сүүлийн уулзалт шөнийн 11 цагт эхэлж байна. За гисэн ч хонгор нутгийн зон олон харанхуй хүүтний үйл ажиран Олимпийн авраг Эвнэгдлийн Баатара хүлээсээр ерөөл дэвсэн угтаж байгаа юм. Нэр дэвшигч маань ард түмэн намайг ингэж хайрлаж хүнддэгдэг учраас би түмнийхээ төлөө төрд зүтгэж хөдөөгийн ард иргэдийн төлөө ажиллах болно гэдгийг онцолж байсан юм аа. Тоорхож байна. Одоо өөрийнхөө тойргийн сумдуудаар хоёр дахь тоорхож байна. Өнөөдрийн хувьд бол 26 дахь уулзалтаа яг энэ хөдөө сумдуудаар багуудаар хийгээд явж байна. Тий, маш олон сайхан хүмүүс уулзах гэж хүлээж байна. Тэгээд нэг уулзалт болоод өмнөх уулзалтанд олон хүн ирсэн учраас уулзалт маань жоохон сүнжирч байна. Тэгээд олон хүмүүс бас зурга авахулна гэд цагаасаа жоохон хоцроод дараа дараагийн уулзалтанд хоцорж очиод байгаа учраас тэгээ сайхан хүлээгээд сууж байгаа хүмүүст бас баярлалаа гэдгээ бас хэлмээр байна. 2016 оны сонгуульд болоход ердөө 7 хоног үлдэж байна. Шахуу хуваартай ажиллаж байгаа нэр дэвшигч Найдангийн Төвшин Баярын иргэдтэйгээ хийх уулзалт энхүү үргэлжилж байна. Нутгийн иргэд шудраг тууштай тэмцэгч Олимпийн аваргаа дэмжихээ илэрхийлээд малчтад чиглэсэн бодлогыг санаачлан дэмжиж ажиллаараа хэмээн захиж байлаа. Харин Олимпийн аваргын зүгээс малчны хот төрсөн малчны хүү учраас би их хурлд гарсныхаа дараагаар за малчтын ахуй амьдрал чиглэсэн ажлыг хичээж хийх болно хэмээн хэлж байлаа. Тэрээр спорт улс төр 2 тууштай тэмцэл аливаа зорсондоо хүрэх гэсэн үндсэн зарчмуудаараа ижил бөгөөд хэн нэгэнд худалдагдахгүй түмнийхээ төлөө төр төшөлдсөн хэмээн хэлж байсан юм аа.